2011 онд цэвэр агаар сам байгуулагдахдаа 31.5 тэрбум төгрөгийн их ус үртэйгээр байгуулагдж байсан байна. Харин 2015 онд татан бүгдсэн цэвэр агаар сан агаарын бохирдлыг бууруулах зорилгоор нийтдээ 271 төсөл арга хэмжээнд 92 тэрбум 254 сая төгрөгийг зарцуулжээ. Тэр цэвэр агаар санд бол тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө төсөвлөгдөж ажиллаж исэн. За тэгээд тэр нь бол одоо буруу замаар ороод тэнд ажиллаж исэн хүмүүс нь одоо ял янг хаваад ингээ хэрэг зөрчилд оролцоод орооцолдоод ингээ тэр сан нь бол байхгүй болсон. Ингээд энэ оролцсон хийсэн ажил болгон нь бол үр дүн төрөөгөө учраас ингээ олон түмний дунд бол ихтгэл байхгүй. Нэр хүнд нь унц. Цэвэр агаар сангийн хийсэн ажлуудаас үзэгч таахын жишээ татан дуртая. 2011-с 2014 оны хооронд Silent Construction, Royal Ocean, Их Тэнгэрийн хүч тэргүүтэй 10 орчим компанитай гэрээхийн нийтдээ 32 тэрбум 246 сая төгрөгийн сайжруулсан зуух тараасан байдаг. Гэхдээ нийлүүлэгдсэн зуухны тоо хэмжээг мэдэх боломжгүйг байгаль орчин аюулгүйчлийн яамнаас гаргасан ажлын хэсгийн дүгнэлтэд дурджээ. Учир нь эрэлт хэрэгцээнд тулгуурлан нууц гэж гэрээнд заасан байсан. Харин 2011-с 2013 оны хооронд цэвэр агаар сангийн цахирлаар ажиллаж байсан хүрэлсөх ажиллаж байх хугацаанд 125,000 зуух тараасан гэдгээ хэлж байсан юм. Тэгвэл цэвэр агаар сангаас хэрэгжүүлсэн дараагийн ажил бол 2011-с 2015 оны хооронд боловсруулсан түлш үйлдвэрлэх, тээвэрлэх, хадгалах зардалд нийтдээ 6.5 орчим тэрбум төгрөгийг зарцуулсан байна. 2011-с 2012 онд хөрсний бохирдлыг бууруулах, шивтрийн хийг багасгах болон туул сэлб голын урсцыг байгалийн аясаар нөхөн сэргээх, гэр хорооллын айлуудын жорлон, муу усны нөхөгийг ариутгах зэрэг ажилд нийтдээ 5 тэрбум 345 сая төгрөгийг зарцуулжээ. Мөн 2011-с 2013 оны хооронд автотээврийн хэрэгслээс гарах бохирдлыг бууруулах төхөөрөмж, тортогчлтын хэмжээг бууруулах төхөөрөмж суурилуулахад нийтдээ 1 тэрбум 242 сая төгрөг зарцуулсан.